Мэдхүн хүсэл ганцлаг BLMD баламт гээд хамтлагтай. Тэгэхээр би бол баламдын lyricist гэж юм л да. Үг бичээч юм уу? Заримдаа frontman болдог. Баламд бол надаас тусдаа. Одоо бол Six Sambaгт баламж гэж хоёр тусдаа. Тэгт хамт бол хөгжмөө бол хийгээд явна. Ба хамт хийсэн хөгжмөч ч байгаа. Хин төрүүлж гойсон бэ? Өрөн бүр хайлал өгөхгүй л амиа хорлоо орлоо. Тэгт бүр шүнжин залгаа. Тэгэл одоо өргөжсэн да. Нуугаад явах. Сайхан борч юм аагүй. Тэгээд ачихгүй бурдлаа явчих. Гууч муугаа гүс. Тэг үрхээч гэж асуухыг л хэлчихсэн. Асуугаачгүй шүү дээ. Тэгж асуух угаас эрэг байгаагүй. Танд байсараагаал тэгэл юу нь яахан тодорхой болоод тэр юу нь ярилцаал. Романтик харилцаа гэдэг чинь яг ингээд ажил мэжил чиг ингээд яг шийдэл тэгдэг юм гэхээс илүү мэдэрч байгаа юм шүү дээ. Тэгэл юу нь урсгалаараа ингээд явсараагаал тэгэл шийдэг тэгэл хамт таалцсан да. Яг үерхэх болсон шалтгаан гинэ. За чи яг надтай үерх болсон гурван шалтгаан хэлээд тэг. За. Тэгэл чадахгүй л тэгээд салъя. Тэг шалтгаан хайх юм бол олдохгүй тийм. Хүмүүс хамт байхаас өөр аргагүй. Тийм юм болоо л тэгэл хамт л байна. Дургуйч гэсэн хүлэн зөвшөөрөхөөс өөр аргагүй бод байдаг сул тал. За, хэлээрэй. Хитүү юм. Харин гоё хүнд ингэ хайртай болчоор ингэ сул талуудын гэсэн сул тал гэж харахаа болчихж байгаа байхгүй юу? Тэрнээс одоо хүн болгон сул тал таваа шүү дээ. Үг үн гэж байхгүй юм чи. Тэг бүгд асуудалтай байгаа. Асуудлын ч гэсэн тэг асуудал гэж харахаа болцсон. Яг тэр шийдэх гээд байгаа байхгүй юу? Чи чамд ийм асуудал. Тэг энэ ч ойл яаж шийдэж болох вэ? Чи ингэ яаж надад хязгаарлах юм гэдэг ч юм уу? Чиний дээр ярьжсэн шүү дээ. Ганцлаг нөө нэг how pleasure works лөө. Тэрэн дээр хүнийг яагаад хайрладаг вэ гэдэг нь ухаантай болохоор нь, их ном уншдаг болохоор нь, сайхан сэтгэлтэй болохоор нь гэж шалтгаанаас болж биш. Тэр хүн болохоор л хайрладаг. Тий. Гэнтэй хэлчихсэхгүй. Сул тал гэд бид хоёрт ингээд олдохгүй байгаа шалтгаан нь гэхээр сул тал нь тэр хүнийл нэг хэсэг байгаа шүү дээ. Тэр хүнийг бүрдүүлж байгаа л олон юм нэг. Тэгэхээр unhealthy юу юм бэ? Зан чанарууд ч юм уу? Тимөрх юмнууд хамаа бибинд хэлж засдаг ч гэсэн. Тий, хоёул л харж чадахгүй бол тэг гарсан ч гэсэн тэ би бинт хэлээ. Хүн бол гасар болно сул талуудтай. Бид нэр бодолч гэсэн тэ өөр ингэсэн сул талтай шүү. Миний одоо энэ уншаад thinking fast and slow гэдэг чинь тэ хүний бодлоо одоо дотроо алдаа төцөлтөлтэй байдیں۔ Бид нэр өөрсдөө айгүй зүв зэгцтэй бодчих гэж боддог болч чиний бодолч энэ төрчтэй амрал татан байна гэдэг судлаад байгаа шүү. Тийм байж л хэмтэж болтой. Би бинийхээ өдөр болгон дурлуулдаг тэр сайхан шинж чанар үнэт зүйлийг хэлээч. Яа надаа дахиж магтах юм уу? Юун дээр санаа нийлж зурчилддаг вэ? За харъя л та. Бага гэхдээ тэдний ер нь дандаа жижиг сажигнууд гэж ойлгож байгаа. Бүхэлдээ том ингэ амьдралын философи нь яг general юмнууд нь аль нь бол адилхан болол хамт бий чадчихж байгаа шүү дээ. Хамттай байхдаа авсан хамгийн том сургамж. Яа, энэ дээр амар их байгаа юм шүү. Би тэрийг ер нь хамт байсан нь хамт байгаа нь ер нь өөрөө амар том сургамж. Амар их юм болс тээ. Тийм, it's been for such a journey, but амар их юм тулал ер нь ингээд spiritually яг хувь хүнийхээ хөгжлийн хувьд гэх юм уу даа хүмүүс ойлгомжтой тайлбарлахын тулд ер нь амар их юм хамт тулсан тэгээл хамт юм ойлгоол хамт байхад тулгарч байсан хамгийн том асуудал өөрөө toxic юмнууд тэгээл оюун санааны хувьд сэтгүүд нөгөө тэр нэг хор гэж яриа л тэр хорнод тэгээ хоёр талаасаа ингэж угааж цэвэрлэх гэж л амар асуудалтай. Өөрөө өөртөөхөө муу одоо хортой чанаруудаас ангиж рах. Дуусаг л авах. Минийх бол ингээл сард нэг удаа гарч ирдэг юм шиг л шүү дээ. Тэгэл өрөн уурлал за нэг юм байна чинь асуудал чинь байна. Zodiac sign. Жинлүүр. Охин харилцаанда ер нь ямар нэгэн дүрм журм байдаг уу? Хамгийн том дүрм чи юу шүү дээ? Үнэн л байх хэвээр. Үнэн. Юу ч болсон за чи бүр тухайн чит хийсэн байлаа ч гэсэн тэрийг хэлж явах хэвээр. Ер нь тэгэл үнэн л байх хэвээр. Бүх юмний хамгийн гол дүрм нь. Одоо энэ чи харилцаа ба шүү дээ. Ер нь ямар төрлийн найз ч юм уу, ээж авч юм уу, whatever. Харилцах гэдэгтэй л бас тогтсож байгаа шүү дээ. Тэгэд харилцахгүй яг юу болоод байгаа чамд юу мэдрэгдэж байгаа нөгөө үндэ хэлэхгүй бол тэр чинь харилцаа байхаа болчихож байгаа. Тэгээд тий дүрм журм хэсэж илүү гэдэг л угаасаа бүр амьдралын хэм маяг болцсон дөө юм. Би honest гэхээр хайр яагаад өөрчлөгддөг бол яагаад гэвэл бүх юм өөрчлөгддөг. Тийм үгүй юу шүү дээ. Бүх юм бүр өөрчлөгдөж шттээ. Онлайн физикт юм гэж байхгүй бүх зүйл зүгээр өөрчлөлт гэж байгаа. Юм гэхэр чи хөдөлгөөнгөө өөрчлөгддөг ямар нэгэн хэлтэй байгаа шттээ. Тэгвэл юм гэсэн юм байхгүй дандаа өөрчлөлт хөдөлгөөн л гэж байгаа. Чулууч гэсэндээ тодорхой нь байнга л өөрчлөгдөж таатамд нь энтропи явагдал задарч байгаа тийм. Энерги алдчих байгаа. Тэгэхээр тэгэл угаасаа бүх юм өөрчлөгдөж байгаа учраас харьцаж өөрчлөл. Тус тустай дуртай нэг documentary хоёлаа дуртай байсан нэг Hip Hop Evolution гэдэг documentary. Би documentary үзчихсэн. Бүгд. Би баримт утсан ном уншижсэн л. Оо, хоёлаа Каних-ыг үзлээ. Тэр Каних бол ингээ хүн хийгээд нийлүүлсэнсэн. Майк-ыг бол яг аль байсан байсан. Майк-ыг бол гоё л байсан. Mac Miller-ийн documentary. Би тэр хамт үзсэн гэвэл Mac Miller-ийнх юм байна. Тэрийн өсвөр насны хүүхдүүдэд сануулж хэлмээр байгаа гурван чухал зүйл. Шалтгаан гин. Хэр хүүхдийн юунд дуртай гэдэг ихт олчвол зөвхөрх тий. Үгүй ээ, байж ээ. За чи өөрийнхөө өсвөр наснд байсан өөрийгөө санал та. 10 жилийн өмнө, 11 жилийн өмнө, 15 автай, 14 мөртэй байлаа гэж бодоход сайн тоглож лав байл гэж бодчих. Би бол тэгэл тоглолт гэж байсан. Яг үнэндээ.
зүгээр chill, like зүгээр chill, тайвшир, бүх юм угаасаа л гоё болно. Одоо ч гэсэн яг үндэ гоё байгаа. Тэгээ чи ингээд зовоод айгаад ч юм уу санаа зовоод ичээд байгаа бүх юм чинь би нэг тийм үг харсахгүй. Эйж надраа яваасан заяа бүр мессенжер. Чиний туулаад байгаа бүх энэ зовлон чинь зүгээр л чиний бодол гэдгийг мэдхүү гэдгийгсэн. Ер нь өсөр насны хараа амар хэм санаа зовдаг л байсан санаж байна ер нь. Тэргээл зүгээр. Гэтэ баг насныгаас зовлон байгаа байдаг. Тэгтээ яг бүр үнэхээр зовж байгаа хөвгт байж магадгүй л тийм. Амьдрал нь ядаа хэцүү тий. Тийм байх юм бол тэгэл тийм хөвгт чинь тэгэл битэртэй хоёргоо өөрсдөө арга олон да амьдрал тоглосоо. Don't worry too much л гэж хэлэх юм да. Ер нь юу юм бэ? Хамгийн энэ нь бол micro habit та болох хэрэгтэй юм. Маш жижиг юм habit-ууд чинь. Өдөрт ядаж нэг 10 минут ном уншдаг. Өдөрт за би нэг video editing эсвэл за 3D програм ч юм нэг юм дээр би нэг 10 минут суудаг гэд жижиг юм чинь micro ингээд habit болчихвол тэр чинь том болоод бүр ингээд том habit болсон байна шүү. Тэгэхээр тэгээ том болоод 10 жилийн дараа ч юм ном уншдаг болсон. 3D artist тахвар болсон. Хамгийн чухал юмнуудын нэг нь хэрхэн emotion-тойгоо deal хийх вэ гэдэг одоо орч үед сурч бүр болохоор шүү дээ. Би ингээд интернетийн төргээд амар хөгжсөн. Тэгээд хэрвээ Монголоор хамгийн энгийн байв дээр сэтгэл зүйч гэдэг нэг подкаст байсан. Shubi Comedy-ийн Бадарлын сая гаргаж байгаа. Тэгээд Big Sean-ийн сүүлд гаргасан альбом дээр 10 жил надад ингээд биолог ингээд физик энтер цаас ярьнэ. Сэтгэл төгсх юм бол тэрийг хэрхэн ингээд аргалах вэ, хэрхэн ингээд тайшруулах вэ гэдгийг ер нь зааж байгаагүй. Тэгэхээр тийм нэг зүйл шүү. Яг өсвөр насны ялангуяа амар их юм хийх хүсэл төрдөг заяа. Бөмбөр тоолж байгаад окей би бөмбөрч боллоо. Долж байгаа оо би дооч боллоо гээл. Тэгэл нэг нам уншчихдаа оо би зохиолч боллоо гээл. Ямар нэг юм хиймээр санагдаж байгаа бол трийгээ зөөр хийж үзэх хэрэг. Тэгэл хийгээл үзэл энэ сар 2 сар гээл таалагдчих юм бол тэр чинь бүр хөвжөл явчихна. Таалагдахгүй юм бол хайчин ч гэдэм үү. Тэр нь ямар нэг юм хиймээр санагдах юм бол трийгээ ер нь хийгээл үзсэн дэр. Бол их зүйл. Ямар ч ингэдэ спейс авахгүй бичсэн юм. Интроверт зангаас бол их зүйл алдчихж байгаа. Тэрийг мэдж байгаа ч гэсэн түүнийхээ эсрэг зогс чадахгүй байна гэж хэлж байгаа шүү дээ. Чадахгүй байна гэж бодож байгаа бол чи яваас чадахгүй л гэсэн үг гэсэн. Хорилттай л үсэх хэрэгтэй баг. Тийм, баг багаар л хүмүүстэй харилцаа л явж байгаа. Тэгээд гайгүй нэгт чинь. Шинэ альбом хийцээ бай. Альбом гарах юм уу отох юм да. Бүүмт. Харилцаан дээр boundary хэр чухал бай. Boundary хэр одоо тэр хүн. Хил хязгаар. Хил хязгаар. Тийм. Хил хязгаар. Чухал шүү дээ. Хаа тэгэл болно шүү дээ. Тэгээ байлаа шүү. Тэгвэл шүү. Чолгич ямар boundary? Чон хоёрын хамт ямар boundary гэдэг юм? Би бүр мэдтгүй шүү дэрэн. Хил хязгаар гэж одоо юу гэдэг юм? Чинь би чамайг хичээлээ ч юм уу ингээл TF enter хийж авах чинь би ингээл саад болдгүй шүү огт. Чи нөө янз бүр юм хийж авах нь амар саад болтгоо. Өрөнд гэдэг зөвхөн шууд л эрхлээл тэгээ болчихдг. Хөөе. Хөөе. Гүшт. Тэтгэж шүү дээ. Гүү. Би ингээл ном уншаад юм уу юм үзэж авах чинь ингээд шууд онжилгал өрөнд би тэгээ шууд л болчихдг л шүү. Хөөе. Тэр чинь чи зүгээр л юм үзэж юм уу юм уншиж байгаас тээ. Хичээл ингэ зааж ахчихсан шууд ингэ орчихсан ээ хайраа энэ төрх ин амт гэдэг биш. Тийм залгаж малт. Ер нь бибинд айллах саадлахгүй байх гэж хэлдэг. Ер нь бибинд биш ер нь хүнд саадлахгүй амт гэж хэлдэг. Залгаж. Айгу гой баунд байгаа юм. Би тэрээс бибинд хавцсны мессенжер ч юм уу фэйсбүүк инстаграмны кодыг авахыг хүсдгөө. Тэрийг ин мэддгүү. Тэгээд тэрэнд бол ерөөс огт орчихлоо. За энэ хүн бол энэ хүний ингээд орон зайн хүний инстаграм энэ фэйсбүүк. Айгу олон асууч ингээд заавал бибинийхээ хавааж маад тэгээд бүх юм тэр хүн мэдчих хэвчтэй юм шиг те. Тэгэж хувааж ийна л гэдэг чинь уусан ихтгэлцэл байхгүй наа л гэсэн. Тийм яагаад тэр хүн чинь бас өөрөө орон зай гэдэл хэрэгтэй шв. Дууныхаа санаануудаа хаанаас авдаг вэ? Санаа авдим хоёр. Тэгэл өөрөө л чи надаас авдаг гэж те. Толгой дотор орчихсан юм да бичээ. Санаа авдаг биш тэгэл гэж дотороосоо зүр өөрөө төрөл. Сингл асуултын тэмдэг гэх аха танаа хүлээгэрэг нэ. Яг гот гот зодөг шв. Баттерфлайтай хамтарч ажиллах ямар байв? Баатартай хамтарч ажиллахад өрөө хажид байс тээ. Тийш. Амар хурдан тий. Юма яач хийх юм мэддэг, хийж чаддаг, тэгээ хийдэг. Исэко. Хин н анх үнссэн бэ? Би юм уу? Би юу? Би л хэрэгтэй. Би бас санахгүй байхыг бодлоо мэддэггүй. Би л хэрэгтэй хөөсөн. Юу уран бүтээлч хүнийг уран бүтээлч болгодог вэ? Чи ч бас уран бүтээлч шүү дээ. Тэгэхээр чи чинь зураг, зурн, хөрхөн, шүлэг бичдэг, дуулдаг, төлрөөр тоглодог шүү дээ. Уран бүтээлч. Урнаар юм бүтээдэг. Камюгийн ч л үү? Ямар ч тач ер нь урлаг арт гэж юу вэ гэдэг нэг тэмчлэг үзчихсэн байхгүй юу? Урлаг сэтгэл ямар нэгэн байдлаар бьютиг мэдрүүлж байгаа юм ийлж байгаа. Гоо үзэсгэлэн юуны чамаг гоо үзэсгэлэн сэтгэл мэдрүүлж байгаа юм. Тэгэл тийм л юм мэдрүүлж байгаа ямар нэг юм өөрөөсөө гаргаж бүтээж лээ үлтер чинь тэгэл уран бүтээлч шүү дээ. Заавал зориг байна. Тэгэхээр intention буюу зориг байна дээрээс нь тэр хүнийг үзэгч байна. Үзэгч байхгүй бол юм бүтээж яах. Тэ? Яаж rap хийж гисэн бэ? Арай тодорхой ярил. Манай хоёрын гэрчсэн чинь зүгээр амжилтсан гэдэг зүгээр үүсэх юм аа. Тэгэл дараа нь манай зүгт болсон гэсэн зүгээр уулзаж хардаг гэдэг. Зүгээр уулзаж зүгээр сонирхолтой шүү дээ. Яванда явж байгаа гэдэг үүсэх юм. Тэгэл чинь нэг удаасан амжилт сонсдог. Ингээд Монгол рэпүүдийг ингээд татар юу гэдэг. Клик бомсүүд ямар их. 2015 сард Америк рэпүүд байгуулсан цаасаа. Тэгэл нэгсэн баагаар надад нэг юм бүрэлдэлтчлээ ажилт те. Тэгээ бэлэн болохоо хүлээжсэн ч юм шиг. Тэгэл бэлэн болоод окей за би одоо rap хиймэн.
Яаж rap хийж эхлэх вэ гэнэ? Бичлээ, тэгээ дэрэг үгтлэж үсэх хэрэгтэй. Чин би өнөөдөр rap хийж үтсэн. Би бол rapper биш юм байлээ. Би бол дуучин л юм байлээ. Сэтгэлээр унсан үедээ яадаг вэ? Яа. Сэтгэлээр уналт ингээд өөрөө ингээд байхгүй болтол сэтгэлээр унд ингээд яг сэтгэлээр уналтаа бүр мэдрээд ингээд уйдгарлаад гоо нэтлээд хөгжим сонсоод ингээд тэгсээр өөртөлтөр чим бүх юм өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тэгэхээр time heals everything дээ. Цаг бол бүх юмыг ингээд өөрчлөлтлөөд ингээд яваа. Тэгэхээр би нөгөө хэлчихсэн шүү дээ. Буддизм хамгийн гол юм бүх зүйл төр зур үргэлжилдэг ээ. Чиний ажиглалч нь төр зур, зовлонч нь төр зур үргэлжилдэг. Тэгэхээр баян ажиглалтаа байхаас хизээ наажвал дуусчихвол гэж. Тэр юмнуудтайга ингээд зуралдаадах юм бол тэр юм эргээ зовлон болж хүрнэ. Тэгэхээр угс амьдрал зовлон бол байгаа. Сэтгэл хөдлөлийн мэдрэмжээ те. Яг ингээд яг сэтгэл хөдлөлтэй байна. Хурдан яажрахтай гэсэн хүмүүс ингээд гоё яажрахтай би сэтгэл хөдлөлийн тэс илүү. Тэгэл яг мэдрээл ингээд юм дэл тоололоо шинэ өрөн болтой уйлаад. Би уйлаад тэгээ дандаа юм бичдэг. Уйлдаг юм бичдэг. Тэгэхээр өрөнгийнх болохоор айгуу гоё терапи яваад байна. Айгуу гоё сэтгэл зүйл ингээд юм гаргаж цэцдэг. Тэг ингээд гарангуут ингээд дотор нь юм хэм нэгчсэн шинэ. Минийх бол ингээд чинь ямар нэгэн байл гэж тэр ингээд өөр ингээд унтраад алгуулчихлаа. Би бинийгээ 3 үгээр тодорхойлбол. За энэ хөрхөн охины гуугаар тууштай зарчимч хайр татам гэх юм байна. Үгүй хайр татам гэдэг нь дөрөв болчихсон. Тууштай зарчимч татам. Гэр амир тэний юм байна. Гуугаар би ингэж love of my life гэж хэлэхгүй танч of гэдэг нь ингэж нэг үг болоод тэгээд дөрөв үг болохгүй таа. Friendship-ээс хосын харилцаанд ороход эвгүй юм байсан уу? Оо амир их өстэй. Бүр ихэндээ бол угаасаа бүр амир сонин байсан. Сайн найзууд биш зүгээр ингээд найзууд тэгснэ ер нь ингээд ерөнхийдөө флирт хийж мидэг тийм байсан бол яг айгүй штэ. Айла бүр ерөөсө тийм байхгүй бүр яг хоёр ихтэй юм шиг хоёр эмхтэй юм шиг ингээд бүх асуудал хоёр эмхтэй юм шиг хэрэг амар юм байна. За за хоёр ихтэй юм шиг ш. Тэгэл бүх юм амар нэний нүггүй ялч марсдаг. Ерөөсө тийм дунд нь ямар ч теншн би биндэ жоохон татагдсан хүмүүс ч ингээд бимэс жоохон юм нуугаалт хийж штэ. Тийм байхгүй байж байгаад ингээд хосын харилцаа байх байсан болоо л тэгэл та хоёр ямар байрлал дуртай вэ гэхгүй юу гин за гэхгүй юу гэсэн юм чинь асуулт нь тооцоо байлаа. No. Яа. Бүр хийх гэдэг дэрс байгаа